бид хэд одоо хэр их ном уншдаг ард түмэн бэ? За ном унших орчныг нь бүрдүүлж өгч чадаж байна уу? Яасан тохиолдолд одоо ном унших сонирхол нь олон нийтийн дунд нэмэгддэг юм? Магадгүй монголчууд ямар төрлийн номыг хамгийн их уншдаг юм бэ гэд ном тойрсон маш олон асуулт байгаа учраас энэ удаагийнхаа сэдвийг бид энэ хүрээнд ярилцахаар студидтэй зочтой урьж ирүүллээ. За баруун гар талаасаа студидтэй хүрэлцэн ирсэн зочтой үзэгч та бүхэнтэй танилцуулъя. За эхний зочин За Монголын үндэсний номын сангийн бодлогын зөвлөлийн дарга баярлах манай студид хүрэлцэн ирсэн байна. Боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яамны соёл урлагийн бодлогын газрын ахлах мэргэжилтэн Баяраман бидний урилгаар манай студид хүрэлцэн ирсэн байна. Харин миний зүүн гар талд сууж байгаа зочин бол Монгол Улсын их сургуулийн номын сангийн захирал доктор дэд профессор Цэрэн ирсэн байна. За мөн Монголын зохиолчдын хөвлийн бодлого зохицуулалтын албаны дарга Пүрүү гэсэн ийм бүрэлдэхүүнтэйгээр манай хэлцэл үзэгч та бүхэнд хүрэх болно. За мөн дээрээс нь бид Улаанбаатар хотын төв номын сангийн харааны бэрхшээлтэй иргэдэд зориулсан Дэлхийн номын санж Цэнгэлэг студидтэй урьсан байгаа баг зэрэг хоцорч байгаа учраас тун удахгүй студид манаас орж ирж үзэгч та бүхэнд тодорхой мэдээллийг бас өгөх болно. Тэгэхээр Дэлхийн одоо дахинд номын өдрийг хэрхэн тэмдэглэж байгаа жишээг харах юм бол зарим тохиолдолд одоо номыг хөнгөлөлттэй үнээр бүр заримдаа $1 ч юм уу бүх номыг зардаг. Өөрөөр хэлбэл олон нийтийн дунд ном унших сонирхлыг нэмэгдүүлэх ийм одоо арга хэмжээнүүд авагдаж байна л да. Тэгэхээр яг Монголд номын өдөртэй холбоотой ямар үйл ажиллагаанууд зохион байгуулагдаж байна вэ? За жирийн өдрүүд ийхээс одоо илүү ямар боломжууд эдгээр өдрүүдэд уншигчдын өмнө нээлттэй байна вэ гэдэг чиглэлээр эхлээд манай үзэгчид мэдээлэл өгнө. За юуны өмнө Дэлхийн номын өдөр, зохиогчийн эрхийн өдрийн баярын мэдээг нийт үзэгчдэд хүргэе. Тэгэхээр 1995 онд ЮНЕСКО-гоос Дэлхийн номын өдөр зохиогчийн эрхийн өдрийг тэмдэглэхээр зарснаас хойш Дэлхийн улс орн өнцөг болон бүрд Дэлхийн номын өдрийг өргөн дэлгэд тэмдэглэдэг болсон. Өнөөгийн байдлаар 100 гаруй улс энэ Дэлхийн номын өдрийг өргөн тэмдэглэж байна. За Монгол улсын хувьд сүүлийн 4-5 жилд Дэлхийн номын өдрийг тэмдэглэж байна. Энэ жилийн хувьд бол боловсрол соёл шинжилгээ ухааны спортын сайдын шийдвэрээр улсын хэмжээнд Дэлхийн номын өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх юм одоо шийдвэр гарсан. Ингээд улсын өнцөг болон бүрт үйл ажиллагаа явуулж байгаа номын санж багш нар, сургууль хүмүүс бүх боловсролын шатны байгууллага, шинжилгээ ухааны байгууллагын номын сангууд, ном хэвлэдэг, ном бичдэг, ном уншдаг бүх хүмүүсийн баяр болгож энэ удаагийн арга хэмжээг зохион байгуулж байна. За энэ арга хэмжээний хүрээнд одоогийн байдлаар бол улсын хэмжээнд 200 гаруй арга хэмжээ зэрэг явагдаж байна. Өнөөдөр тухайлбал бид нэр хэвлэх үйлдвэрүүдийн холбоо, Монголын зохиолчдын хэвлэлтэйгээ хамтраад бид номонд дуртай гэдэг удирдлагыг спортын төв орны өмнөх талбайд зохион байгуулж байна. Энэ арга хэмжээнд номонд дуртай, номонд хайртай бүх Монголын иргэд өргөн дэлгэр оролцож, хоорондоо номоо ярилцаж, номоо хэлэлцэж, номоо солилцож, номын хямдралтай худалдаа явах гэх мэтийн маш олон арга хэмжээ зохион байгуулагдаж байна. За өнгөрсөн оны 11-р сард бол соёл урлагийн ажилтны улсын 2-дугаар чуулган болсон. Энэ 2-дугаар чуулганы салбар нэгэн хуралдаан ном хэвлэлийн салбарынхны салбар хуралдаан байсан. Энэ хуралдаанаас оролцсон төлөөлөгчдөөс гарсан гол зөвлөмж нь энэ ном уншлагын ажил бол зөвхөн ганц номын сангийн ажил биш ээ. Энэ бол номыг үйлдвэрлэдэг, хэвлэх үйлдвэрүүд, номыг бичдэг, Монголын зохиолчтой. За тэгээд цаашлуул багш сургууль хүмүүжүүлэгчид, эцэг гих номын сангийн бүгдийнх нь хамтын ажиллагаа юм аа. Энэ ажиллагааг одоо бас хамтран хийснээрээ бид нэр ирээдүйн хойч үеийг оюунлаг, гэгээлэг болгоход их үүрэгтэй юм аа гэсэн тийм одоо зөвлөмж гарсны дагуу энэ удаагийн арга хэмжээг улсын хэмжээнд бид номон дуртай, номтой Монгол гэсэн юм уриан дор улсын хэмжээгээр зохион байгуулж байна. За тухайлбал манай Монгол Улсын үндэсний номын сан гэхэд анх удаага Асын зайд явдаг тээврийн үйлчлэгээнд номтой автобус гээд төслийг эхлүүлж байна. За Улаанбаатар хотын төв номын санд харааны бэрхшээлтэй иргэдэд зориулсан Дэлхийн ном, сонсдог ном, Braille номуудыг олон улсын Марракешийн гэрээнд нэгдснийхээ үндсэн дээр өнөөдөр манай Монголын харааны бэрхшээлтэй иргэд төдийгүй Дэлхийн улсын өнцөг болон бүрт байж байгаа энэ харааны бэрхшээлтэй иргэд 76 хил дээр энэ Дэлхийн ном, Braille номоор бичигдсэн номыг чөлөөтэй авч ашиглах ийм сайхан боломж гарч бас энэ дээр санамтчиг байгууллаа. За хамгийн одоо том арга хэмжээ юу гэхээр зэрэг өнөөдөр өглөөхөн боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамн дээр Монголын зохиолчдын хэвлэл, Монголын хэвлэх үйлдвэртэйгээ хамтраад нийтийн номын сангуудад хэвлэн нийтлэгчдийн зөвшөөрөлтэйгээр зохиогчдын зөвшөөрөлттэйгээр номын сангийн тухай заасны дагуу
номын сангуудад хэвлэн үйлдвэрлэсэн бүтээн тойруулсан ном хэвлэлээс 2 хүртэлх хувийг үн төлбөргүйгээр номын санд одоо бүрдүүлэлтэнд өгдөг энэ одоо санамжчийг байгуулсан. Энэ маань өөрөө мөнгөөр хэмжээшгүй маш их оюуны том хөрөнгө оруулалт төдийгүй Монгол улсын үндэсний баримтат үеийн сан, архивын санд үеийн үед хэдэн мянган жилээрээ энэ ном өвс соёл уламжлагдсан үлдэхэд маш их ач холбогдолтой томоохон арга хэмжээ авсан. За үйл ажиллагаа явуулж байгаа томоохон номын сангуудын төлөөлөл бас манай студид ирсэн байгаа. Тухайлбал үндэсний номын сан. За өнөөдөр ер нь танаа номын санд ямархуу одоо номны агуулгатай номнууд хамгийн их байна вэ те? Номын сангийн бүрдүүлэлтийг яаж хийж гин? За шин тутам гарсан номоор одоо номын сангаа яаж аривжуулж гин? За үндэсний номын сан маань 3 сая гаруй номтой. За энд бол ер нь бол манайх чинь насан туршсан бүх хүмүүст үйлчлэх ёстой. Бүх төрлийн шинжилгээ ухааны ном хэвлэлийг багтаасан байгаа. За өнөөдрийн тухайд бас нөгөө Дэлхийн номын өдрийг тохиолдуулаад нэгдсэн үндэсний байгууллагын залуучуудын зөвлөлтөх хорооны залуучуудын санаачлагаар бас ЮНЕСКОгийн номын булан байгуулсан байгаа. Энэ маань одоо дэлхийн 10 гаруй хил дээрх ЮНЕСКОгийн материал баримт бичиг тайлангуудыг залуучуудынхаа бас юунд те оюуны хөрөнгө оруулалт хийж одоо номын булан байгуулад энэ номын булан маань юу гэхээр тухайн материалыг бол оюутнууд уншигчид маань авч явж хэрэглэж болно. Ерөөсөө чөлөөтэй тэр тараах материалын байдалтай. Хүмүүс одоо ингээд ер нь номын сангийн үйлчлэгийг болохоор нөгөө ном уншдаг тий номоо сууж уншдаг гэж ойлгож байгаа. Бид нөгөө үйлчлэгээ бас одоогийн уншигч хэрэглэгчдийнхаа сонирхлыг бас маш их судалж тий хүмүүс маань одоо янз бүрийн байдлаар унших янз бүрийн үйлчлэгийг хүсэж байгаа. Тэгэхээр энэ ЮНЕСКОгийн залуучуудын одоо нүбий материалыг авч явах, ашиглах энэ боломжийг бий болгож байгаа. Эдгээр маань одоо шинэ ирсэн одоо дугаарууд тий тайлангууд материалаа манад байнгын өгч шилжүүлж өгч байгаа юм. За үүнээс гадна тэр сая баярын мэргэжилтний хэлснээр бол номтой автобус гэдэг төслийг эхлүүллээ. Ерөнхийдөө оюутнуудын санаачлагаар явж ирсэн 1-р сар энэ оны 1 сараас эхэлж одоо өөртөө сайн дурын байдлаар ажиллаж ирснийг бид нараас хамтран нөө аслагдсан дүүргийн буюу тусгай байгууламжид байгаа одоо зөвөрийн номын сангийн үйлчлэгээ үзүүлэх энэ үүргийнхаа хүрээнд энэ одоо алсын тээвэр орон нутгийн тээврийн үйлчлэгээ үзүүлдэг автобусанд номын сан ажиллуулах энэ төслийг эхлүүлсэн байгаа. Энэ ажлын маань одоо автоэврийн үндэсний төв төрийн өмчт үйлдвэрийн газар дэмжиж ажиллаж одоо ингэ санамж бичих гарын үсэг зурлаа. За ингээр ерөнхийдөө ингээд юу те орон нутгийн автобусанд үйлчлүүлж байгаа хүмүүс маань ном унших, номын сантай орчинд үйлчлүүлэх ийм боломжуудыг бид нараас давхар яг энэ номын баярын үйл ажиллагааны хүрээнд бол гол болгож хийж байгаа. Номтой автобусаас олон хүнд таалагдсан байсан. Жишээлбэл нөгөө хол замд явхлаар ном унших төдийлөн одоо юу гэдэг номоо аваад уншаад яваад ах уншигч цөөхөн мөртлөө автобусанд ном байгаа тахаар хүмүүс унших сэтэл бас төрдний мэн гэж ярьж байсан тийм. За энэ орчин байна гэдэг. Ер нь бол яг Дэлхийн номын өдөр бол номын сангууд ч гэсэн тийм уншигчдыг яаж хэрхэн татах вэ? Номын сангийнхаа үйлчлэгээ одоо зохиолч тойрогчдоос авч байгаа энэ бүтээлүүдийг хүмүүст хэрхэн хүргэх вэ гэдэг. Энэ дээрээс анхаарч байгаа бас нэг хэлбэрлэлтэй. За их сургуулиудын донд ер нь жишг болох үс нэлээд том. За баг улстай ч гэсэн бас нэлээд том дорх номын сангийн нэг бол Монгол Улсын их сургуулийн сүүлд нэгдсэн шинэ номын сан байгаа даа. За үзэгчд манаас зарим нь очиж уншиж үзсэн баг. Зөвхөн одоо юу гэдэг Мойсын оюутан их сургуулийн оюутан эсвэл Монгол Улсын их сургуулийн төгсөгч гэлтгүү бас олон хүнд үйлчлэхийн боломжтой номын сан гэж ойлгож харж үйлчлүүлж байгаа. Тэгэхээр номын сангийнхаа тухай тавс товчхон танилцуулбал хамгийн гол нь тэнд очиж байгаа номнууд те ямар номнууд байна вэ? Өөр номын санд байхгүй ямар номнууд танаа номын санд байна вэ? За сайн байцгаана. Тэгэхээр бүгдд нь Дэлхийн номын баярын өдрийн мэндийг өнөө хүргэе. Тэгэхээр Монгол Улсын их сургуулийн номын сан бол 2017 оны 10 сарын 5-нд бол нээлттэй хийсэн байгаа. Тэгэхээр магадгүй Монголд одоо хамгийн бас сүүлийн үеийн загвараар баригдсан зөвхөн барилга төдийгүй доторх үйлчлэгээ хүртэл бид нэр яг олон улсын стандартад нийцүүлэх гэж бол өөрсдийнхөө нэлээд хичээсэн байгаа. Тэгэхээр манад одоо жишээлбэл бүх заал бол чөлөөт уншлагын танхимтай онлайн сангуудтай тэгээд босод ихтэй сургуулиудын номын сантай бол шууд холбогдож байна. Гэх мэтчлэн мөн одоо гадны ЭБСКО, Шпрингер гээд
бүх онлайн сангуудыг одоо боломжоор бүгдээрнгээр нь бол бүрдүүлэлтийг хийсэн. Тэгэхээр зэрэг магадгүй бас нэлээд бол дэлхийн жишгт хүрэх гэж хичээсэн тийм номын сан байгаа. Багтаамжийн хувьд аваад үзэх юм бол яг тэр номын самын 6 давхар боловч баруун жигүүрийн 0-аас 4 давхар нь яг номын сан. Гэхдээ чөлөөт орчин бол өндөр ихтэй байгаа. Тэгэхээр зэрэг нэг зэрэг бол 700 оюутан бол манад үйлчлүүлэх бүрэн боломжтой. Гэхдээ чөлөөт орчинд бол хүүхдүүд нөгөө захим номыг энэ төр бол унших боломжтой. Суу заавал одоо татар номын санд орно гэсэн үг бол биш. Монгол Улсын их сургууль бол Монголын топ номер 1 сургууль та бүх өөрөө мэдж байгаа. Тэр утгаараа бол ерөн шинжлэх ухааны бүх төрлийн номнууд манад байгаа. Мэдээж хэрэг үндэсний номын сантай харьцуулбал манай бол сан бол тийм том биш. 400 мянга гаруй тийм ном сургуульчтэй. За зохиолчдын хэвлэлийн бодлого зохицуулалтын албаны дарга бүр бас манай студид ирсэн байна. Тэгэхээр ер нь одоо жилдээ хичнээн ном хэвлэгдэн гардыг бол хэдэн хувь борлогддığım бол монголчууд одоо юу гэдэг монгол зохиолчийнхоо номонд хэр дуртай байна гэдэг хэдэн худалдаж авч ийнэ гэдгээс нь харж болох. За баярлалаа. Тэгээ юуны өмнө нийт монголчуудаа ийг телевиз үзэгчдэд сайхан өдрийн мэндийг хүргэе. Манай зохиолчдын хэвлэл бол 1929 онд байгуулагдсан. Энэ жил одоо 90 жилийнх нь тохиож байгаа. Одоо 1000 орчим гишүүнтэй том байгууллага. Ер нь номын одоо Монголд номтой холбоотой гэдэг юм номын харьяаллын том байгууллагатай орно. Мэдээж энэ олон 1000 гаруй гишүүнтэй гэж байгаа. Энэ олон одоогоор бол яг идэвхтэй гэдэг юм уу да. Номоо гаргаад бичээ төрөөд явж байгаа 400-аас 500 зохиолч арга наригч одоо байдаг. Тэгээ энэ хүмүүс бол одоо жилдээ ч гэдэг юм уу тэр гаргаж байгаа номын тоо, гаргасан номын борлуулалтыг бол одоо яг тодорхой бас хэлэх боломжгүй. Гэхдээ жилээс жилд манай зохиолч арга наригчдын гаргах номын тоо, за тэгээд одоо уншигчдын тоо бол нэмэгдэж идэх гэсэн юм статистик судалгаа байдаг. Ер нь бол зүгээр ингээд ажиллаад харж байхад сүүлийн 5 жилд бол манай зохиолч уран бүтээлчдийн номоо гаргах одоо юу гэдэг санхүүгийн чадвар гэдэг юм уу номоо одоо уншигчдад хүргэх менежмент маркетинг бол илт дэвшилсэн байдаг. Тэр хэмжээгээр манай уншигчдын одоо ном унших боловсрол, номоос олж авах боловсрол нь бол дээшилсэн. Номын борлуулалт бол одоо маш одоо өндөр түвшинд хүрсэн гэсэн юм судалгаа байгаа. Тэгээ ер нь хараад байхад бол өвлсүүгийн зохиол бол илүү их борлогддог. Ялангуяа тууж өгүүлдэг энэ номууд бол илүү их борлогддог, уншилтгтэй, эрэлтгтэй. Тэр одоо номын дэлгүүрүүдийн бест селлер гэдэг байдаг тийм. Тэнд бол дандаа тэр ихний 10-д орж байгаа өндөр орлолттой номонд бол хөвчлэн өвлсүүгийн зохиолууд, өгүүлгүүд, туучууд, армаанууд байдаг. Нэг одоо нааштай гэдэг нь бахархууштай юм бол өдрөөс өдөрт, жилээс жилд одоо уран зохиолын гэлтгүү, одоо өгүүлдэг яруу найргийн гэлтгүү, одоо манай залуу өсвөр үеийнхэн бол уншигчид маш их одоо нэмэгдэж байгаа нь бол одоо нааштай юм судалгаагаар харагдаж байна. Дэлхийн үед одоо юу гэдэг автобусанд ч тэр хаан ч гэсэн одоо хүмүүс номыг уншдаг байсан. Одоо залуучууд болохоор ерөөсөн ном уншиж байгаа харагдахгүй байна. Харин гар утсаал оролддог нэг олон нийтийн сүлжээнд хэд идэвхтэй байгаад байна гэсэн юм шүүмжлэл байдаг шүү дээ. Энэ тал дээр одоо жоохон ямар хөө санал бодолтой явдаг бай. Залуучууд үнэхээр ном уншихгүй байгаад байна уу? Энд зөвхөн манайх сая шинхэн номын сандаа болсон учраас бас нэг хэлье гэж бодож байна л да. Тэгэхээр шинэ номын сандаа болсноор манай өдөрт одоо үйлчлүүлж байгаа уншигчдын та бараг 3 дахин өссөн. Өөрөөр хэлбэл үнэхээр бас тэдэнд тавтаа тухтай орчин манад бий болсон байна. Тэгээ урд нь бол багш нар одоо магистр, докторийн уншлагын залан тал тэднийг хөвчлээ ирж одоо үйлчлүүлдэггүй байлаа шүү дээ. Одоо бас сандал олтгоо байсан. Тэрнээс гадна одоо жишээлбэл яг Монгол Улсын их сургуулийнхаа оюутнуудын ачааллыг ч гэсэн бүрэн дэлгэх баг. Би энүүгээр юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр нэг талын захим хэлбэрээр номыг их уншдаг болсон боловч нөгөө талын бас яг унших орчин нь их муу байгаатай бас холбоотой байж магадгүй. Тэгэхээр маш сайн орчин бүрдээд өгвөл үнэхээр бас манай одоо залуучууд ном уншихаа болсон гэдэг дээр бол би бас нэг санал нэгдэхгүй байна. Тэгээ би бас адилхан. Ер нь бол яг хуу тийм шүүмжил яваад байдаг. Тэгэхдээ харьцангуй ер нь залуучууд номыг их уншдаг болсон. Тэгэхдээ яг онлайн ертөнцид гөгдсөн сошиал ертөнц одоо вебсайт гэдэг юм уу те ийм гайдлуудаар энэ одоо бидэт цаасан номыг уншихгүй гэсэн шүүмжил байгаа боловч зүгээр одоо номын дэлгүүрүүдэд яваад орохтол тэр цаасан ном гэдэг юм уу номыг амдаар нь унших залуучуудын сонирхол бол тийм одоо муудцсан гэдэг юм уу те одоо шүүмжлээд байгаа төвшөнд бол байхгүй байх гэж боддоо. Ер нь тэгээд манай зохиолчдын өөрсдийн санал бодол ч гэсэн хамгийн гол нь ном өөрөө хүмүүсийн тэр шаардлагыг хангасан
нийгмийн хэрэгцээ шаардлагыг хангасан. Тэгээд тэр унших гэдэг номынхын төвшөнд бичих асуудал өөрөө асуудалтай байна уу да. Түүнээс яг тэр төвшингийн яруу найргийн ном, тэр төвшингийн одоо үлсүг, тууж армаанууд хэрэглэж байгаа тохиолдолд тэр номынхоо одоо нингэн зузаан гэдэг юм уу те эртний ном, орчин үеийн номуудаас шалтгааллахгүйгээр уншилт бол харьцангуй өндөр түвшин байдаг. Тэгээд харьцангуй бас энэ оюутнуудын нас гэдэг юм уу 25-аас 35 насныхан хамгийн их өндөр уншилттай гэж ингэж бидэрт одоо хамгийн сүүлийн манай зохиолч арван нагчдаас ирсэн юм сайхан одоо юу гэдэг нь ном бүтээгчтэй одоо урмын үгс байж байгаа. Тэгэхээр одоо залуучууд ном уншихгүй номоос холдож ийн гэдэг шүүмжил бол бас тийм одоо үнэнд нийцэхгүй л харьцангуй их уншаа. Ойрын сүүлийн 5 жилд бол залуучууд ялангуяа номыг амьдаар нь барьж унших сонирхолтой. Гэхдээ ганцхан Монголын уран зохиолыг биш. Дэлхийн одоо шигшмэл сонгогдуулах зохиолуудыг дээрэс нь Монголынхаа одоо эртний одоо дахин хэвлэгдсэн одоо алдартай ард түмэнд хүлээж зөвшөөрөгдсөн арман туужуудыг бол их хэмжээгээр авч уншдаг нь харагддаг л та. Монголчууд ямар төрлийн номыг одоо хамгийн их сонгож уншиж байна вэ? Жишээлбэл үндэсний номын санд байгаа 3 сая гаруй номоос. За манайх одоо 3 сая гаруй номын маань тий үндсэн 6 фондод юу байж байгаа, англиудад байж байгаа. За энэний бас дийлэнх хувь нь бол эртний ховор гарч бил одоо ном судрууд байгаа. За орчин үеийн хэвлэмэл номын тухайд бол оюутнууд бол яг сурж байгаа чиглэлээрээ эдийн засаг тий нийгмийн ухаан одоо хууль эрх зүй одоо ингээл юг сурж байгаа чиглэлээрээ бол ном ашиглаж байна. За манайх бол өдөрт дунджаар 120-аас 200 уншигчд үйлчилдэг. Энэ маань бас тэр залуучууд ном уншихгүй байна гэсэн одоо тий бодол бол бас өрөөсгөл юм аа. Гэхдээ яг энэ цахим хэлбэрээр уншина гэдэг маань бас өөрсөнд нь одоо яг хэрэглээ болцсон учраас тэрэндээ ингээд нөгөө нэг цаг заваа ашиглаад яг ингэж очихгүйгээр гарт нь бэ штэ тий тэр ингээд хэрэглээ болцсон учраас ингээд хэрэглээд байна. Тэгэхээр бид нар юу гэхээр одоо тэр хэрэглэх сонирхол дээр нь бас тэр цахим номыг цахим хэлбэрээр болгох яг ингээд сонирхолтой нь хэрэглэн эрүүл мэнд одоо олон талаа ботхоор бас тий бодит одоо цаасан номоо хэрэглэх байт юм уу. Одоо ингээд бидний аюугаа судалгаанаас үзэхэд гар бичмэл энэ ховор номуудаа дижитал хэлбэрт оруулаад одоо компьютер дээр тавьж дэлгэцээр ингэж уншиж байгаа. Тэгэхээр одоо настай хүмүүс эднэр бол бас энэ маань хараанд их муугаа нөлөөлөх юм аа. Биднэрт бол ингээ бариад уншсан юу байна тий дээр байна. Ингэх одоо хүсэлтэй байдаг. Тэгэхээр яг ингээд их хувиа хадгалах ажлаа хийгээд цаанаа бол ингээд номынхаа их хувийг хадгалаад дижитал буюу тэр одоо компьютер дээр цахим хэлбэрээр уншуулах тэрнээсээ одоо хуулбар хэлбэрээр одоо цаасаар унших сонирхолтой хүмүүст ихийн биш мөрөөсөө одоо нөгөө юу тэр яаж цахимаар уншгүй цаасаар унших гэсэн сонирхолтой хараад бас хүмүүст уян хатан тийм үйлчлэж байгаа. Тэгээ ер нь бол одоо бас ингээд нэг цаасан хэлбэрийнхаа номыг унших гэсэн одоо сонирхол бол давуу байдаг. Бид нар яхаа номын хүрээнд ингээд харахаар ер нь бол хүмүүсийн санал бодол ер нь дандаа уламжлалт даргаараа цаасан номоо бодитоор ингэж барьж унших сонирхолтой. За одоо эцэгчүүд хүүхдүүдтэй Монгол ардын үлгэрийн номыг тий хэвлэгдсэн номнуудыг авч уншуулахаар зарим тохиолдолд юу гэдэг үг найруулгын хувьд за тэгээд гадны одоо нөгөө Диснейленд үлгэрүүдийг авч уншихлаар одоо найруулгын хувьд үнэхээр зарим нь одоо орчуулгын алдаа гаргацсан гэмээр ч юм уу тэнд ингээд шүүмжлэлтэй зүйлүүд олон байдаг. Ялангуяа энэ тухай фейсбુક дээр постлдаг те санаа оноогоо эцэгчүүд ярьдаг. Энэ тохиолдолд жишээлбэл одоо ямар нэгэн шалгуур дамжиж гарах хэрэгтэй юм уу? Альсгүй бол одоо юу гэдэг англи хэлтэй бол за энэ номыг орчуулаа гаргачихъя гаргацдаг. Тухайн хүний оюуны өмч болчдөг учраас эсвэл заавал нэг оюуны өмчийн газараар дамжаад хяналттай ингээд явах хэсгүй гэдэг бодлого чухал мэдлэл дээр ямар идэг юм бэ? Тэр сүүлийн үед бол үнэхээр ном хэвлэлийн өөрийн төрөл түүнийг бичиж байгаа зохиогчдын тоо хэвлэн нийтлэлч гэсэн маш их сайжирч байна л да. Тэгээ энийгээ дагаад одоо манай зөвхөн ганц одоо зохиогчд биш тий бие даасан өөрийнхөө сонирхсан сэдвэрээ хүмүүс өөрсдөө янз бүрийн номыг орчуулах, өөрөө сонголтоо хийх тийм ээ төрөл бүрийн чиглэлээр ном хэвлэлээ бичдэг болоод байна. Тэгэхээр энэ ном хэвлэлүүдийг бичдэг хэвлүүлдэг арга хэлбэр юм хүмүүс бол мэдээж ном хэвлэлийн стандарт гэж үүдэг. Тэр стандартыг бол үндэсний стандарт хэмжилтийн газраас батсан байдаг. За яг
төрийн болоод орон нутгийн өмчийн номын сангууд бол энэ стандартын шаардлагыг хангасан ном хэвлэлээр номоо бүрдүүлэх ёстой. За яг гадуур одоо өөрсдөө уншаад, орчуулад, хэвлээд гараад нэг өснө одоо шар номын одоо зах зээл гэдэг юм. Тэрүүгээр гарч байгаа бол янз бүрийн ном байдаг. Тэр номыг бол ямар ч гэсэн төрийн зүгээс төрийн хөрөнгөөр бол худалдаа авалт хийж болохгүй тэр стандартын шаардлага хангасан номыг худалдаж яг гудамжинд ингээ одоо өөрөөсөө бараг шөндөө нэг онгоо уншичаа тэрийг орчуулад нийтдээ гаргаж байгаа тэрийг бол одоо холбогдох мэрэгжлийн хяналт болоо бусад байгууллагууд бол хяналт тавьж ажилладаг л да. Харамсалтай нь хүүхдүүдэд зориулсан ном дээр тийм их алдаа бол нэлээ сүүлийн хэдэн жилд гарч исэн. Гэхдээ харин сүүлийн 1-2 жилд бол харьцангуй гайгүй болж байгаа. Бас ард иргэд маань, эцэг эх маань яг одоо хүнсээ эрүүл байлгадаг шиг эрүүл номыг хүүхдэд хүргэхийн тулд бас нийтээрээ бас их тэмцдэг, энд анхаарал тавьдаг болсон байна. Тэгэхээр энэ асуудал дээр бол зөвхөн төрийн зүгээс төдийгүй эцэг эхчүүд, багш нар бас их хяналт тавьж хүүхдүүд маань юу уншаад байна, юу болохгүй байна. Энэ бүхэн дээр бас хамтын ажиллагаа маш их чухал байдаг. Тэгэд яаж ч юм одоо энд оролцох хэрэгтэй юм болоо. Жишээлбэл одоо санаачлагууд их явдаг те. Өөрийнхөө уншсан номнуудыг солилцъя ч юм уу. Альсгүй бол за хотын захын энэ цэцэрлэгийн энэ ангид ном хандивлах хүүхдүүд байвал өөрөө ч юм уу тийм мэддэг санаачлагтай хүүхдүүд байдаг. Гэтэл аваарчад өгдөг нөгөө ном нь яг тухайн цэцэрлэгийн насны хүүхдэд тохирсон ном байх уугүй юу гэх мэтчлээ. Ингээд нэг тийм уг нь бол үгүйсгэж болохгүй, шүүмжилж болохгүй юм шиг мөртлөө бас анхаарах хэрэгтэй юм шиг, зохион байгуулалтанд орох хэрэгтэй юм шиг юм зүйлүүд яваад байдаг л та тийм ээ. Тэгэхээр ном хэвлэлийн зах зээл маань өөрөө яг зах зээлийн гормороо яваад байгаа. Энэ дээр бид нар бол насан туршид хүрсэн аль хэдийн өөрийнх нь тэр уншлагын үзэл нь тогтчихсан тийм уншигчд бол чи энийг уншиж болохгүй тэрийг тэгж болохгүй гэж бол бид нар хориглож чадахгүй. Гэхдээ ер нь соёлын тухай хууль дээр дайн дажин садар самууны сурталчилсан ном хэвлэлийг бол хориглодог. Яг одоо бидний хамгийн гол санаа зовж анхаарал тавих хэрэгтэй хэсэг маань юу гэвэл хүүхэд багчуудад хүрч байгаа ном хэвлэлтэй л бид нар одоо энийг яаж одоо хүүхдэд таарсан хэллэгтэй яаж одоо тэр ном хэвлэлийн стандартын шаардлага хандсан ном хэвлэл тэнд одоо хүрэх вэ гэдэг дээр л бид нар одоо анхаарал тавих хэрэгтэй. Тэгэхээр төрийн зүгээс бол ном хэвлэлийн стандартаа барихаасаа гадна тэр төрийн номын сангууд, орон нутгийн номын сангууд төрийн өмчөөр одоо хулдаж авч байгаа тэр ном хэвлэх төр бол бид нар яадаг ч байсан мэрэгжлийн зөвлөлийг нь гаргаад тэр зөвлөл нь уншиж танилцаад үнэхээр энэ насны хүүхдэд тохирсон юм аа. Энэ хүүхдийн нас идэхгүй онцод тохирсон хэл яриа найруулга ном хэвлэхээ стандартын хувьд бол шаардлага хангасан гэдэг номыг л бол тэр шалгуураар оруулж ирж байгаа. Тэрнээс яг одоо гудамжин зарагдаж байгаа ном хэвлэл юмд бол одоо шудраг өсөлтөний газар байж гин орон нутгийн мэрэгжлийн улсын мэрэгжлийн хяналтын газрууд байж гин зам одоо төрөл бүрийн төрийн бус байгууллагууд ээж эцэгчүүд ээж тийм ээ тэр бүхэн бол үнэхээр яг тийм шаардлага хангахгүй ном магадгүй одоо хэвлэх үйлдвэрүүдээс гадна жижигэн бүр гэртээ хүртэл жижигэн принтер тавьчаад дор нь тэр шөндөл хэвлээд гаргаж байгаа жижигэн юм л гараалаа шүү дээ тийм тэгэхээр тэр ном хэвлэл үнэхээр гараад ирсэн байвал шудраг иргэн өөрийнхөө ирээдүйн санаа зовдөг иргэн бол тэр номыг барайл хүрээд ирэх хэрэгтэй энэ үнэхээр болохгүй байна гэд тэрийг бол нэгмээрээ хэлэлцээд тэрийг холбогдох байгууллагууд нь одоо тасан зогсоох сэргийлэх арга хэмжээ авах энэ дэр бол бүгд хамтын ажиллагаа л маш чухал. За хэвлэгдэн гарч байгаа номнууд дээр зөв бичгийн дүрмтэй холбоотой нэлээд их одоо юу гэдэг маргаан ч юм уу тийм эсвэл эргэлзээ төрсэн юм асуудлууд байгаад байдаг. Тэр зохиолч номоо одоо хэвлэхдээ зөв бичгийн ямар дүрмийг баримталж байна вэ? Жишээлбэл хэвлэмжлэлийн байгууллагын бид хүртэл одоо нэг үгийг хоёр янзаар бичнэ, гараг гэж бичнэ, гараг гэж бичнэ гээл тийм. Эсвэл цээж гэж бичнэ гээл ингээ 2 3 төрлийн маргааны хэсэг нэлээд явж исэн. Тэгэхээр яг зохиолчдын зүгээс эрхлэн гаргаж байгаа номон дээр ямар дүрмийг одоо голчлон барьж байна вэ? Тэгээ ер нь бол тэгээ шагжийн тойл гээл эсвэл дандин сүрэнгийн тойл гээл ингээд улсаас ер нь 5 жилээр байна уу те батлаад байгаа. Тэгээ тэрнийгээ л ер нь голцоо барьж байгаа л да. Гэхдээ яг манай зохиолчдын байгууллага манай зохиолчдын хувьд бол үнэхээр хамгийн эмзэглээд байгаа. Ном одоо ингээд чөлөөтэй үйлдвэрлэдэг болсон, нийтлэгддэг болсон. Дуртай номоо одоо сонгож унших юм зах зээлийн боломж бүрдсэн ч гэсэн түрүүн одоо баяраа мэргэжилтийн ярьж байна. Хамгийн тэр номыг одоо бодлогоор яамнаас гэдэг юм уу, улсаас гэдэг юм уу, магадгүй энэ одоо номын харьяаллын одоо манай Монголын байгууллагууд нэгдсэн бодлогоор одоо гаргах энэ насны хүмүүс бол ялангуяа жинхэнэ номтой танилцж байгаа, хүсэг сурч байгаа, үгс холбож байгаа энэ бага ангийн сурагчид, эхлэн сурагчид, бага ангийн сурагчид. Эдний энэ одоо сурагч дээр үнэхээр одоо юу гэдэг юм
ус таяараа гэдэг юм уу тий нэгдсэн бодлогоор хандахгүй болвол эхнээсээ тэр одоо буруу сураад буруу одоо өөрийн чингэснэр тэр шалжийн толоор явах уу дамжин сүрэнгийн толоор явах уу одоо альгоор нь явах уу гэдэг тогтоод тэгээ сонхоод явахгүй бол сүүлийн үед бол тэр хүүхдүүдийн зөв бичих дүрм хэлний зөв за тэрнээсээ уламжлаад одоо энэ сошиал ертөнцийн бол одоо үндсэндээ хэлийг устгах бичих соёлын чадварыг одоо муутгах бас нэг юм сөрөг талтай болчиход байна л да. Сүүлийн үеийн зарим тэр багчуудад хүүхд багчуудад цэцэрлэгийн насныханд бага ангийнханд за бага ангийнхнаас арай дээр дунд ангийнхан зориулсан номыг уншихаар тэр насныхын хүүхдүүдийг л багш нар нь өөрөө ойлгохгүй байна гэж байгаа шүү дээ. Ялангуяа энэ шүүмж бол тэр нөгөө математикийн бодлогууд бол маш их байна гэж байгаа. Ялангуяа сүүлийн үеийн нөгөө бага ангийн сурагчдын одоо сурагчдын төвөр бичих чинь нөгөө гадны хөрөнгө оруулалтаар их орж ирдэг. Тэгээ гадны одоо санаатаа санаагүй бодлого, шашны үзэл бодлууд магадгүй одоо Монголын өв соёл, хэлний зөв бичих үсгийн дүрмийг одоо сааруулах гэсэн бас дундуур нь одоо юу гэдгийг те буруу үзэл сурталчилсан тийм өгүүлбэрүүд ялангуяа тэр жижиг бага ангийн хүүхдүүдийн үлгэрийн номон дээр математикийн одоо үйлбэр зүйн номон дээр бол тэр математикийн номыг бодлогыг бодох нүтгийг л үйлбэрийг ойлгохгүй гадаад үг хэллэгүүд гадаадын тэр нөгөө монгол хүний сэтгүүгээс хол монгол хэлнээс хол үйлбэрүүдийг ингээм агчтаад оруулсан энэ тэр ийм шүүмжлэл маш өрөндөг. Тэгээ ер нь зүгээр яг ном гаргаж байгаа ном болгоныг бид нар хянах боломжгүй ч гэсэн зохиолчд тухайн хүмүүс өөрснөө ухамсараараа хэнд зориулж байгаа ном билээ. Ямар одоо унших чадвартай гэдэг юм уу? Ямар одоо уран зохиол, утга зохиолыг сурах хүчийг хүлээж авах чадвартай хүмүүс зориулж байгаа гэдгээ өөрөө ухамсартайгаар дээрэс нь одоо улсын бодлогот нийцүүл гарах хэлний чухал байгаа. За түрүүн бас хэлжсэн нөгөө номыг уламжлалт арга барилаар нь унших сонирхол хүмүүсийн дунд байсаар байна гэж. Тэр өөрөөр хэлбэл энэ цаас компьютер чивэгдсэн байхыг харах нэг өөр гар дээрээ бариад уншихаар сэтгэл зүйн хувьд ч гэсэн бас өөр байгаад байна. Эсвэл дуртай зохиолоор нь кино хийсэн ч гэсэн номноос нь зөрчсөн байна гэд номоо хайрлаад авах уншигчид бас зөндөө байдаг шүү дээ. Тэгэхээр ямар номыг чухам цахим хэлбэрт оруулж ийн вэ? Номын сангууд те. Ямрыг нь уламжлалт арга барилаар нь уншигчид нь хүргээд байвал тэр нь илүү таалагдаад байна. Зүгээр манайх жишээлбэл Монгол Улсын их сургууль цахим номын сантай болсон. Тэгээд тэглээгээл бид нэр дураараа одоо харсан ном болгоно цахим хэлбэрт оруулах угаасаа ирэх нь байхгүй. Тэгээд зохиогчтой мэдээж хэрэг зөвшөлтөл хийх хэрэгтэй, гэрээ хийх хэрэгтэй. Тэгээд зохиогч зөвшөөрсөн тохиолдолд бид нэр тэрийг цахим болгож байгаа нэгт. Гэхдээ мэдээж хэрэг одоо жишээлбэл их сургуулийн хувьд нөгөө маш олон оюутнууд нэгэн зэрэг уншдаг, хүрэлцдэггүй тийм номоо л мэдээж хэрэг ихний ээлжинд бол захим болохыг бол эрмэлзэж байгаа. Тэгээ яг түрүүний ярьдгаар чинь хэрвээ захим байлаа ч гэсэн хүүхдүүд цаасан хэрэгтэй байна л гэлгүйгээд тэгээ бодит амьдрал дээр захимаас уншихаасаа илүү цаасангаар унших нь бас одоо жишээлбэл зүгээр оюутан хүүхдэд хүртэл бас магадгүй илүү байдаг гэж болох юм. Нэг түрүү би бас нөгөө юунд дараас нэг юм нэмээ хэлчмээр санагдчихлаа. Юу гэхээр энэ номны агуулга энэ гэл бид нар хүүхд рүү чиглэсэн номнууд айгу алдаа оноотой гараад байна гэд. Магадгүй зүгээр их сургуулийн нарийн мэрэгжлийн номнууд дээр хүртэл тийм асуудлууд гардаг. Нарийн мэрэгжлийн ном байж бодлого нь алдаатай байна ч юм уу, тэр нь алдаатай байна ч юм уу. Гэтэл тэрийг одоо жишээлбэл ингээл бид нэр хянаал тэрийгээс шалгаад энэ тэрийг одоо бас бүрэн боломж байхгүй. Тэрэн дээр зүгээр магадгүй улс бодлогын төвшөнд хүн жишээлбэл нэг сурах бичиг хэвлэн гаргахтаа ядаж нэг 2 редактораар хянуулсан байх хэвээр тий. Тэр редактор нь өөрөө тэр хянсныхаа төлөө хариуцлага хүлээдэг ч юм уу. Магадгүй нэг тийм тогтолцоо бий болчих юм болвол одоо хүн ингээл дураараа нэг юм орчуулангуудаа ингээл маргааш нь хэвлээ тавьчихдаггүй тийм байж болох юм гэж бас бодогдоод. За үндэсний номын сангийн хувьд ер нь бол номын агуулга талаасаа тий одоо номын одоо хүүхдэд зориулсан номуудын номын агуулга чанар бол бас яг тэр шүүмжлэлтэй байдаг. Тэгээ манайх бол харьцангуй нөгөө яг стандарт хангасан одоо нөгөө төрийн өмчөр худалдаа бүрдүүлэлт хийж авч аль болох стандарт хангасан номоо худалдаж авдаг. Албан ёсны одоо хэвлэх үйлдвэр компаниас тэр бүрдүүлэлтээ хийж байгаа. Тэгээ яг манайх нөх хүүхдэд үйлчлдэг учраас хүүхдийн ном хэвлэл бол авахгүй. Гэхдээ бол яг нөө заавал авах хувь архив одоо улсын хэмжээнд гарч байгаа ном хэвлэлийг хадгалах, архивлах гэсэн юунаас бол одоо төрөл бүрийн ном бас авж ийн л та бүрдүүлэлтээрээ. За ер нь бол голцвол ерөнхийдөө бол нийгмийн эдийн засгийн одоо яг 18-аас 25 насны одоо ихтэй сургуулийн оюутнуудад чиглэсэн энэ одоо сурах хүчийг номуудыг
бас их авч энэ одоо оюутан уншигчдынхаа одоо хамгийн гол одоо уншигчд маань оюутнууд байгаа шүү дээ. Эднийхээ эрэлт хэрэгслийг хангахыг одоо бас зорддог. Гэтэл одоо сүүлийн үед бол ихтэй сургуулийн багш нар эдгээр бол ер нь ихтэй сургуулийн номын сангууд бас сайжирсан. Тэр одоо номын сан нь бол тэр номуудаа тодорхой хэмжээнд одоо номын сангаараа үйлчилж байна. Мэргэжлийн номнууд нь тэндээ хангалттай байгаа. Энэ талаас болоод одоо бид нэр тэр болгон одоо маш их олон бас мэргэжлийн сургагчид гарч байгаа шүү дээ. Тэр болгоны худалдаж авах төсөв мөнгө бас хөрөлцөө муутай байдаг. Гих бичлэгээр одоо бүрэн дүрэн бас бүрдүүлж чадахгүй л байгаа. Тэгтээ бол ихтэй сургуульд ингээд ном хангалттай болцохоор манай руу бас тэр ном маань тэр болгон бас ирж өгөхгүй одоо энэ эрдэмтэн судлаач багш нар маань бас номоо мэргэжлийн сурах бичгээ зөвхөн энэ манай оюутнууд хэрэглэнэ манай номын санд байна гэж бодож ихтэй сургуулийнхаа номын санд өгөх биш бас үндэсний номын сан тий Улаанбаатар хотынхаа нийтийн номын сан энэ төвийн одоо нийтэд үйлчлдэг номын санд бас өгөх нь зүйтэй юм аа. Тэгээ энийг бас одоо эрдэмтэн судлаач ихтэй сургуулийн багш нар маань бас анхаарна үсттэй тий яг тухайн үед ингээд сурах бичиг маягаар тий ашиглана ингээ хөрөлцөө хангамж болж гин гэдэг боловч яг улсын номын сандаа бас энэ бүтээл энэ одоо хэвлэж байгаа номнууд нь бол байхан зүйтэй юм шүү гэдгийг хэлсэн. Улаанбаатар хот гэлтгүй хөдөө орон нутагт хүртэл одоо тий үйл ажиллагаа явуулж байгаа номын сангуудын одоо номын фонд чиглэсэн ямар бодлого байна? Номын сангийн тухай хуулийн заасан ямар зохицуултууд одоо үйлчилж байна вэ? За тэгэхээр номын сангийн тухай хууль бол 2014 оны 12 сарын 19-ний өдөр батлагдсан. Тэгээ энэ хууль бол харьяаллыг үйл харгалзаад Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа бүх номын сангад ижил тэгш үйлчлэг ийм хуулийн зохицуулалттай. За номын фондын бүрдүүлэлт сан хөмбөргийн бүрдүүлэлтийг хийхэд бол хэд хэдэн арга замаар бүрдүүлэхийг хуулийн хүрээнд шийдвэрлсэн байгаа. Нэгдүгürt бол мэдээж худалдаа авах ажиллагаагаар хоёрдугаарт нь нөхөн бүрдүүлэлт, номын солилцоо, номын хандив, залгамжлал бусад гэсэн ийм хэлбэрээр бол номын бүрдүүлэлтийг хийдэг. За хоёрдугаарт нь бол номын сангийн заавал авах тухай хууль гэж заалт зааж өгсөн байж байгаа. Тэгэхээр энэ заавал авах хууль бас одоо манай үндэсний номын сандарч яригдлаа. Ялангуяа Монгол улсын үндэсний номын санд Монгол улсын иргэн бүр өөрсдийнхөө хэвлүүлсэн ном хэвлэлийн бүтээгдэхүүнээс 2% бол үн төлбөргүйгээр үндэсний баримтат цогц мэдээллийн санг бүрдүүлэхэд хандивлах ийм үүргийг зааж өгсөн байж байгаа. За энэ 14 оноос хойш нь иргэний энэ ухамсарт үүргээ биелүүлж байгаа бас манай зохиолчд хэвлэлийн газрууд бол бий. Гэхдээ харамсалтай нь бас энийг сайн мэддэггүй ч юм уу аль эсвэл мэдээд ч одоо бас зарим багш нар бол одоо ярьж штэ тий зөвхөн одоо манай сургуульд миний оюутнуудад энэ номыг одоо унших ёстой ч гэдэг юм уу. Тийм байдлаар хандаж зөвхөн өнөө маргаашийн цаг хугацааны хувьд л энэ асуудлыг шийдэж ах шиг байна. Гэтэл Монгол улсын үндэсний номын сангийн энэ архивд энэ ном хэвлэлчин үлдэж байна гэдэг чинь хэдэн 100 жилийн дараа хэдэн мянган жилийн дараа энэ ном хэвлэлчин энэ номын сандал хадгалагдаж үлдэж таны хойч уу ирээдүй тийм ээ Монгол улсын түүх болж тэнд үлдэх юмаа гэдэг бас ухамсарлаж энэ нэвтрүүлэгт орж байгааг бас далимдуулаад нийт хэвлэн нийтлэгчид зохиогчид хэвлийн үйлдвэрхнийг бас үндэсний номын сахаа баримт төвийн сандаа заавал авах тэр хувийг хандивлаж бас хөвшөөсэй гэж бас урайлж байна. Улаанбаатар хотын төв номын сангийн харааны бэрхшээлтэй иргэдэд зориулсан Дэлхийн номын санч манай хэлцүүлэгт ирэх байсан. За хараахан ирээгүй байгаа учраас бас ер нь одоо юу гэдэг харааны бэрхшээлтэй ямар нэгэн одоо бэрхшээлтэй хүмүүс зориулсан ийм тусгай танхим ер нь танаа номын санд байна уу, үндэсний номын санд байна уу, ийм иргэдэд зориулсан ном унших ямар орчин хаана байна вэ? Тэрийг одоо хэрхэн сурталчилж гинэ гэдэг чиглэлээр одоо бүгдээр ярилцъя. Яг зүгээр манай шинэ номын санд бол бид нэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан лефт тэрнээс гадна ариун цэврийн өрөө зэргийг бол бас тодорхой төвшөнд шийдэж өгсөн байгаа ихний ээлжинд цаашдаа бол сая яриад байдагс Дэлхийн ном арай бид нар зориулсан тусгай тийм анги танхимыг бол уул нэг ёстой юм шиг. Тэгээ өнөөдрийн төвшөнд бас тийм нөгөө өрөө тасалгааны бүрэн болцоо энтрээс хамаарат бол нэгдэггүй байна. Тэгээ явандаа бол их зоригтой бол байна. За манай номын сангийн хувьд бол одоо ингээд манай үндэсний номын сангийн барилга маань 1951 онд ашиглалтанд орсон. Одоо хуучны юу одоо шинэ номын санг маань баригдаад одоо явж байгаа. Тэгтээ бас ингээд одоо тэр номын санд бол бүх талаас нь шийдэхийг бид нар бол оруулж өгсөн. За одоогийн энэ барилга юундаа бол одоо тийм үйлчлэгээ явуулахад бид нар одоо солиод засаад яах одоо бас боломж болцоо муутай. Дээр нь одоо
үндсэн 2 уншлагын танхимаар үйлчлэгээ явуулж байгаа. Мөн одоо тогтмол хэвлэл дээр нь одоо жижиг уншлагын танхимуд байна л да. Өөртөө номтойгоо ордог төлбөрт уншлагын танхим гэх мэтлэгээр яг одоо энэ харааны бэрхшээлтэй, хөгжлийн бэрхшээлтэй те одоо энэ тусгай одоо үйлчлэгээ шаардсан уншигчдад зориулсан үйлчлэгийг бол одоохондоо манайх ягаагүй одоо хамгийн том одоо төлөвлөлөө төсөөлөд байгаа юм маань шинэ номын сангийн маань байрлал ашиглалтанд орвол бид нар бол бүр нийтийн номын сан гэсэн тийм энэ Монгол Улсын Улаанбаатар хотын иргэдэд одоо ялангуяа тэр тусгай үйлчлэгээ авах харааны бэрхшээлтэй хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст зориулсан одоо ийм уншлагын танхимуудыг нээн ер нь бол харааны бэрхшээлтэй хүмүүсийн уншдаг барайдал ном бол манад бол бас бий одоо энэ сан хөмрөгт манаас зохиовоор байгаа. За энэ бол яг нөгөө Орос хуучин одоо үед 80-аад онд зөв талбайт ус хуучнаар тэр үеэс иржсэн одоо ийм номнууд Орос хэл дээрх байна. За Монгол бас сүүлийн үеийнтэй барайл ном байдаг. За тэрийг одоо хамгийн гол нь ашиглах хэрэглэх одоо тэр хэрэглэгчээ бид нар бас ийм байдаг шүү гэж сурталчилж хийх тусгай тийм юм байгуулах одоо өдөг хүртэл явж ирээг л байгаа та. Монгол улсад энэ харааны бэрхшээлтэй иргэд мөн адил одоо яг номын сангад хуваалж заасан байж байгаа тусгай бүлгийн уншигчдын үйлчлэгээгээд тэр тусгай бүлгийн уншигчдын үйлчлэгээг үзүүлэхэд бол Монгол улсад байгаа энэ харааны бэрхшээлтэй харааны хязгаарлагдмал харааны хязгаарлагдмал бас энэ иргэдэд ном хэвлэлийг уншуулах асуудал бас одоо номын сангийн нэг үүрэгт бол бас тусгагдсан байж байгаа. За Улаанбаатар хотын төв номын сан дээр яг энэ харааны бэрхшээлтэй иргэдэд зориулт тийм уншлагын танхимтай энэ танхимаар дамжуулаад Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа харааны бэрхшээлтэй иргэдэд үйлчлэгээ үзүүлж байна. За Монгол улс 2015 онд олон улсын Марракешийн гэрээнд нэгдэн орсон. Энэ Марракешийн гэрээ бол харааны бэрхшээлтэй болоод хязгаарлагдмал хараатай тэр иргэдэд хэвлэл бүтээгдэхүүнийг унших боломжийг нэмэгдүүлэх юм одоо олон улсын гэрээ байж байгаа. Энэ гэрээг 2015 онд Монгол улс нэгтгэхэд 10 дахь улс нэсэн. Одоогоор 25 улс нэгдээд байна. За тэгээд энэ жилийн хувьд бол манайх энэ олон улсын гэрээнд нэгдэж ороод эдгээр Марракешийн гэрээнд нэгдсэн 25 улс өөр өөрийн улсууд дээр байж байгаа. Харааны бэрхшээлтэй иргэдэд зориулсан одоо Дейзи, Брайл номнуудаа хоорондоо ямар ч одоо хан хязгааргүйгээр ашиглах тийм боломжийг нээсэн юм олон улсын гэрээнд нэгдсэн. Энэ гэрээнд нэгдснээр дэлхийн аль өнцөг буланд ч бай тэр хүмүүс 76 хэл дээр энэ Брайл, Дейзи номыг чөлөөтэй авч унших ийм сайхан боломж нэгж байгаа бас дуртмаар байна. Одоо Брайл хэсэг ном хэвлэх ч юм уу энэ тал дээр ер нь ямар хөө байдаг вэ? Одоо өөрсдөө бол биччихээд Брайл хэсгийн хэлбэрлөө буулгах хүн редакторыг олох хэцүү байдаг уу? Энэ тохиолдлын зохиолчд яаж ажилладаг юм бэ? Манай Монголын зохиолчдын хэвлэлийн хувьд бол одоо бас өмнөсний төв номын сантай зовлон ижил барилга хуучин. Гэхдээ бид нар одоо энэ нүүжүүлчин компанитай манай энэ Монголын зохиолчдын хэвлэлийн одоо өмчлөлт нацаг дөржийн музей газар байдаг. Тэгээ бид нар бол нүүжүүлчин компанитай хамтраад одоо энэ орчин үеийн яг энэ уншигчдын тий бүх төрлийн одоо бололцоо хэрэгцээг хангасан ийм шинэ одоо бас объект офис барих. Тэндээ харин одоо сая бидний ярьсан харааны бэрхшээлтэй иргэд тэгээд одоо зохиолчдын одоо юу гэдэг музей, зохиолчдын өв сан хамгаалах музей, гэрэл зургийн болон хөрөө зургийн тэгээд хажууд иргэдээ номын сан ганцхан зохиолчдын хэвлэлийн байгууллага гэсэн утгаараа биш. Иж бүрэн тийм комплекс одоо офистэй болох зорилго тавьсан. Гэвээ бид нар одоо тэр гэрээнийхээ дагуу барилга баригдвал 2000 одоо 20 он гэхэд Монголын зохиолчд маань шинэ сайхан оффист ороод сүүлийн үеийн одоо сошиал ертөнцийн юу байна? Одоо энэ мөн харааны бэрхшээлтэй иргэд зохиолчд маань бас зөндөө байдаг штэ. Эднийхэн бас уншигчдын болцоо хангасан ийм одоо бүхэл арга хэмжээг нэвтрүүлэх гэсэн байгаа. Манайхан бол одоо яг л тэр хэвлэх үйлдвэрүүдээр очиж өөрснөө хэвлүүлээл. Тэгээд яг л одоо яг өөрийн манай зохиолчд ирд юм да. Бор зүрхээрээ л одоо энэ асуудлыг зохицуулаад явж байгаа. Түрүүн бид тэр нөгөө энэ номыг одоо яаж мэдээж номын зах зээлийг яаж одоо барих боломжгүй боловч тэр алдаа дутагдлыг одоо бас нэг тийм зохицуулж болох боломж харагдаад байдаг. Түрүүн бас энд нэг ярианд дундаа дурдсан лээ. Энэ ном гаргаж байгаа хэвлэх одоо нийтлэгч компаниуд маань, аж ахуй нэгжүүд маань Монголын зохиолчдын хэвлэлтэй одоо хамтарч ажиллаж болно. Яг тэгэхээр энэ зөв бичих дүрм, хэлний зөв, хэлний баялагийг одоо хамгийн сайн мэддэг, хамгийн зөв мэддэг хүмүүс бол манай зохиолч яруу найрагчд, орчуулагчд, найруулгын алдаан дээр ч гэсэн. Тэгээ хэвлэх үйлдвэрүүд бол иргэдээ Монголын зохиолчдын хэвлэлтэй хамтраад редакторуудтай болмоор юм шиг байна.
Ямар ч одоо тийм редакторлгүй. За редактор аваачлаа гэхэд нөгөө оюуны өмчийн одоо үнэлэмж баг гэдэг юм уу? Эсвэл одоо нэг тийм одоо үнэлгээгүй гэдэг юм уу? Сайн дурын хүмүүсийг аваач уншуулна. Тэд нар нь одоо хэлний мэдлэгийн төвшин, монгол хэлний баялагын сан, утга зохиолын хэл, сургавчгийн хэл, тэ орчуулгын хэлний найруулгыг мэдэхгүй оюутнууд голцоо аваачиж гууж аваач ном редактор болоод зөвхөн алдааны төвшөнд редакторлол авчих. Тэрнийг одоо хэл зүйн төвшөнд, бичгийн найруулгын төвшөнд, тэ тэр шагжийн толны төвшөнд юм уу? Эсвэл одоо дандим сүрэнгийн толийг барьж номыг редактор юм уу гэдгийг. Тэгээ хамгийн оновчтой санд бол зохиолчтой хамтарч ажиллаад манайх ахмад зохиолчд бол өөрсдөө хүсэл тавиад идэв шүү дээ. Одоо хойч үеийнхаа төлөө, хихлийнхаа төлөө өсвөр ирээдүйн Монгол орны маань эзэд болсон энэ хүүхд багчуудынхаа төлөө бид нар тийм их өндөр үн авахгүйгээр сарын гэрээ ч юм уу магадгүй бүр ингээд дэвтүрт гарцсан одоо чөлөөндөө байгаа манай ахмад зохиолч маш санд ирдэг байхгүй боломж харагдаад. Тэгэхээр хэвлэн нийтлэгчид хэвлэх үйлдвэрүүд маань ингээд зохиолч дэвлэлтэй хамтраа тэр редакторын асуудлыг шийдвэл номыг редакторлж байгаа хүмүүсээс тухайн номны чанар, тухайн номны одоо тэр уншигчдад одоо хүрэх чанарын асуудал бол бас нааштаа шийдэгдэх боломжтой харагдаад. Номны үн ер нь яаж тогтдог юм бол за бид хэдийн ярилцсан сэдв бол голцсон номын сан те номын сангийн хүрэлцээ за ер нь номыг одоо юу гэдэг хин яаж хамгаалах хэрэгтэй юм шиг юм уу тэр талаар нь чиглэж ярьлаа. Тэгвэл одоо номны үн ер нь яаж тогтоод байна вэ? Тухайн зохиолч нэг ном бичлэхэд үнэ яаж юуган дээр үндэслэж тогтоож байна? За хэвлэх зардал бол мэдээж орж байгаа. Өөрийнхөө оюуны өмчийг ямар үнэтэй болохыг яаж тэр хүн тооцоолох вэ? Номны үн тогтоодог тийм хатуу стандарт гэж бол байхгүй л тий. Тэгэхээр тэр зохиолч бол мэдээж хэрэг өөрийнхөө хэвлэлтийн зардал тэгээд тэр номны ач холбогдол олон юмтай уялдуулаад жишээлбэл номныхаа үнийг тогтоодог байх. Жишээлбэл надад өөрийн бичсэн байгууллагын зандлагаас сурах бичиг байдаг. Тэгээд тэн дээр ер нь бол нөгөө уншигчдад аль болох хүргэх ер нь мэдгүй ном бол нэг хайхтар тийм ашиг олох юу бол бас биш шүү дээ. Тэгэхээр аль болох хэрэглэгчдэд хүргэх гэдэг утгаараа ядаж зардлаа нөхөл үнэ тогтоодог болвол гэж би боддог. Тэрнээс биш заавал тэдэн хувийг нэмэх ёстой ч юм уу тийм хатуу юм бол байхгүй шүү. За ном хевлээ гаргачлаа. Оюуны өмчийн маргаан бас гаргадаг тий. За уг нь бол юу гэдгийг анхааруулга байгаад байдаг. За миний энэ номноос ингэж ашиглах бол ингээд эсвэл энэ нь хориотой шүү гэд маш тодорхой ойлгон заасан. Гисэн мөртлөө ном дээр хүртэл за ялангуяа кинон дээр ч гэдэг юм уу маргаан аягүй их яваад байдаг. Оюуны өмчтэй холбоотой энэ маргааны зохиолчид ойлгоод эвлэрчихсэн байна уу? Аль эсвэл зөв голдрол руу н оруулахын тулд ийм зарчим байх хэрэгтэй гэж та рутуу сануулсаар байдаг. Тэр нь бол харин зохиолчдын манай одоо номын гэдэм үү та оюуны хүмүүсийн одоо ганц эвлэрэхгүй байгаа. Өөрөөр хэлбэл манай Монголын одоо бус салбараас хамгийн их хоцрогдоод гэдэм үү. Магадгүй уншигчдаас зохиолчдоосоо жоохон хойш тавьдаг байгаа л энэ оюуны өмчийн асуудал. Манайд бол уг нь улсын мөртөл оюуны өмчийн газар гэдэг ингээд байна л та. Гэхдээ яг энэ номын асуудал дээр оюуны сая түрүүн бид нар редакторын асуудал дээр чинь ярьж лэн тэ ингээд жоохон ингээд оюуны өмчийн үнэлээ, оюунаа үнэлээ, босролдоо үнэлээ гэхээр л одоо чимээгүй болчдөг. Тэгээд тэр оюуны өмчөө ярьдгүү ч юм уу, хэрүүл маргаан хийдгүү ч юм уу. Тэ эсвэл тэгээд нэг тийм үн хөс шаарддаг хүмүүсээ авчиад ингээд энэ бол нөгөө оюуны өмч үнэлэхгүй гэсэн үг шүү дээ. Энэ утгаараа бол манай зохиолчдод оюуны өмчтөр бол үнэхээр тийм сэтгэл дундуур бараг одоо юу гэдэг оюуны өмч бол Монголд үндэстэй баг хамгаалагдахгүй байгаа л та. Ялангуяа нас барсан зохиолчдын бүтээлүүд байна. Дээрээс нь одоо манай зохиолчд одоо өнөөдөр ингээд номоо гаргасан зохиолчд одоо номоос одоо авж байгаа шимтгэл маш өндөр байна гэсэн одоо санал онол байнга ирдэг. Тэгээ Монголд ч н одоо ном өөрөө ямар хүмүүстэй хэвлэгддэг вүлээ. За номыг ингээд хавцснаас нь ахгуулаад формат те хэмжээгээр ингээд одоо чанартай уншигчтай одоо юу гэдэг таашаалтай хэвлэх ихлээр тэр чинээгээр л нөгөө ном маань одоо бас нөгөө номын үнд нөлөөлнө шүү дээ. Тэгтэл тийм өндөр үнэтэй номыг гаргаад Монголд нөгөө борлогдох зах зээл хичнээн сан ном байсан ч нөгөө уншигчийн авах одоо эдийн засгийн боломж энэ төргээд давхар тэгээ дээрээс нь энэ дээр чинь оюуны өмчийн одоо үнэлэмж гээд ороод ирвэл энэ бол айгүй тийм хүндрэлтэй асуудал болчиход байгаа. Гэхдээ бид нар бол улсын бүртгэлийн газар оюуны өмчийн газартай бол болцооны хэмжээнийг хамтарч ажилдаад одоо юу гэдэг бусад одоо хөгжилтэй орнууд одоо Солонгос, Япон одоо юу гэдэг Европын орнуудын Америк ч гэдэг юм уу тийм өндөр оюуны номын боловсролын дэвш өндөр орнуудтай биш үлэхэд Монголынхон хэмжээнд яг өнөөдрийнхөө зах зээлийн гэдэг юм уу өнөөдрийнхөө нийгэм зохицоод одоо бас оюуны өмчийг тодорхой хэмжээний үнэлэмжтэй болгоё. Жишээ нь Солонгост бол яруу найрагч хүн, зохиолч хүн бол номоо л бичдэг. Хятад ч гэсэн адилхан. Европ ч гэсэн адилхан. Тэр хүн бол тэр номын маркетинг, менежмент, номыг одоо хэвлүүлэх, зардал хуваасаа гаргахад толгой өвдөх байдаг байхгүй. Улсаас
мянган ширхэг номыг хэвлэж өгнө. Тухайн одоо оюуны өмчийг хүндэтгээд 200-аас 300% тухайн зохиогчд өгч гэн. Тэгээд цаад үлдсэн 600-аас 700% нь бол тэр боловсрол соёлын манайхаар бол боловсрол соёлын яамнаас нь байдаг юм уу? Эсвэл тэр оюуны өмчийн газраас нь шууд нөгөө зохиогчоос худалдаа тавьчихдаг. Ийм жишээ байж байгаа. Тэгэхээр одоо өнөөдөр манай Монголд бол нэг яруу найрагч намаа гаргахад бол одоо өөрөө мөнгөний олно, өөрөө бичнэ, өөрөө хэвлэх үүдэр дээр очиж уулзна. За тэгээд нэг номон дунджаар яруу найргийн номыг 50000, за үргэлжлүүлсүүг одоо арман тууж өгүүлгийн том ном болно 10-аас 15 мянга гарлаа гэхэд одоо үнэхээр номын үнийг тогтоох боломжгүй. Тэгээд яг нэг 50000-д гарсан ном маань 100000-аар гэдэг юм уу? Хэвлэлийн зардал нь одоо 100000 болвол нэг 20000 гэдэг юм уу? Тэгтэл нөгөө 50000-аар үйлдвэрлүүлчихэд 100000-аар зарлаа гэхэд 30% аваа явчихна. Нөгөө номын дэлгүүрүүд. Тэгэхээр тэр зохиогчд одоо юу үлдчихэ? Тэр үлдэж байгаа гэсэн нь бол оюуны өмч орж таарад байгаа шүү дээ, тий. Тэгээ иймэрхүү одоо хүндрэлтэй асуудал байдаг л та. Энэ оюуны өмч дээр бас нэг юм хэлмээр санагдаад байгаа. Юугээр одоо жишээлбэл Монгол Улсын их сургууль дээр энэ plagiarism checking систем одоо өөрөөр хэлбэл ингээ хуулцны тогтоодог системийг нэвтрүүлэх гээд шинжилгээ ухааны технологийн сангаас бол олон янзын төслүүд хэрэгжүүлээд байгаа байхгүй юу. Тэгээд тэр Монгол Улсын их сургууль дээр бол одоо нэг систем нь эхлээд байгаа. Гэтэл одоо яг ингээ бодит амьдрал дээр нэвтрүүлэх гэхээр асуудал гарч ирээд байгаа. Тэгэхээр асуудал гарч ирээд байгаа нь юу гэхээр одоо жишээлбэл хүүхдүүд яг үүндээ магистрийн ажил ч юм уу за тэгэл бас биеийнхээ амиг хуулчаал нөгөөдгийгээ хуулсан их сурвалж энэ төрөй бичихгүй. Тэгээд баграг Монгол Улсын их сургууль дээр бичсэн юмыг авчи багш их сургууль дээр хамгаалсан байна ч гэх ингээл янз янзын яриануд бол их байдаг байхгүй. А яг тэрнтэй адилхан ном сурах гэж гисэн бүр хаанаас нь ч олсон бүүмэд их сурвалжаар навчи интернет дээр тавьчихдаг. А гэтэл тэрийг ингээл араас нь хөөцөлтөл хэрэлдээл оюуны өмчийн газар дээр очихоор маш их цаг зав гардаг. За тэгээд үнэхээр илрүүлчлээхэд тэрийг яг ингээл нэг шийтгэл ингэдэг тийм систем тогтолцоо нь байхгүй байгаа байхгүй. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр ингээд бүх ихтэй сургуулиудын төлөөл магадгүй IT төлөөллүүд нь ороод яг тэрийг ингэж шалгадаг системийг бүр ингээд цогцоор нь нэвтрүүлэхгүй бол тэнд ч нэг жижиг төсөл хэрэгжээл энд ч нэг жижиг төсөл. Тэгээ би биенийхээ төслийг эхлүүлж яснаа яг төгсгөлд нь хүрэхгүй хаяад байгаа байхгүй. Тэгэхээр энэ ингээ хүрчих юм бол гадаадад бол жишээлбэл бүтэн өгүүлбэр хүртэл хуулаад бичих боломжгүй байдаг шүү дээ. Тэгэхээр манай Монголд бол энэ үнэхээр одоо бас ядуу байгаа хөгжих шаардлагатай. Тэгэхээр зэргээр нь бусад ихтэй сургуулийн эрдэмтдтэй бас хандж хэлэхэд бас шинжилгээ ухааны технологийн санд хүртэл хандж хэлэхэд нэг төслийг одоо жишээлбэл үргэлжлүүлэх хэрэгтэй. Ахаал эхлүүлээд байх хэрэггүй гэж хэлмээр санагдав. За хэлцүүлгийн маань цаг үндсэндээ одоо шултрах тишиг хандлаа дуусгах төгсч чинь. Тэгэхээр одоо хүн амын дундах уншилтыг, номонд хандах хандлагыг нэмэгдүүлэхийн тулд ямар арга хэмжээ хамгийн оновчтой байд юм бол бодлогын хувьд одоо шийдэл нь юу вэ? Боловсролын амнаас энэ чиглэл барьж байгаа бодлого чиглэлээс танилцуулахгүй та. Тэгэхээр номын уншлагын хандлага чиглэлд бол нөлөөлөхөд маш олон талын хамтын ажиллагаа чухлаасаа гадна хамгийн гол нь хүүхдэд зориулсан ном хэвлэлийн уншлагыг удирдах ажил маш чухал байдаг. Тэгэхээр хүүхдэд унших ном хэвлэлийн одоо бид нэр бүрдүүлэлт хийхдээ бол ялангуяа мэргэжлийн зөвлөлийг тэдгээрэн гарсан санал дүгнэлтийг бол авч ажилдаг. За хамгийн гол нь хүүхдэд орчныг нь бүрдүүлээд өгвөл зөв ном нь өөрийнх нь орчин байж байгаа цагт бол хүүхд маш зөв өөрчлөлт тийм үр дүн гарч байгаа. Жишээлбэл бид нэр 2008 онд гэхэд Дэлхийн банктай нийлээд ангийн номын сан төсөл хэрэгжүүлж ирсэн. Эхлээд ангийн номын сан байгуулахын өмнө 1-5 дахь ангийн сурагчдын дунд унших чадвар, бичих чадвар, ярих чадвар дээр нь тест авсан. Ингээд төслийг хэрэгжүүлэхэд бол анги бүрт нь 1-5 дахь ангид 40 нэрийн номыг 4-4 хувиар номын сангууд одоо номын санд байгуулж гисэн. Ингээд хичээлийн дараа нь уншуулж байгаа жилийн дараа эргээд энэ одоо ахяад нөгөө тесттэй авахлаар тэр хүүхдийн унших чадвар, ярих чадвар, бичих чадвар нь дээшилсэн ийм одоо судалгаа гарч ирсэн байж байгаа. Тэгэхээр ном гэдэг бол өөрөө ялангуяа нөгөө цахим номыг сайн яриад шүү дээ. Тэгэхээр цахим номыг бол зөвхөн мэргэжлийн хувьд бол би тэгж боддгийг. Ялангуяа бага насны хүүхдийг бол цахим номыг бол уншуулах нь их буруу. Хүүхдийг бүр бага наснаас нь эхлээ яг тэр цаасыг цаасаар нь хуудасаар нь эргүүлж тэр номыг уншуулж сурах хэрэгтэй. Харин уншлагын чиглэл нь хандлага нь өөрөө одоо төлөвшөөд оюутан цагаасаа эхлээ тийм насан туршид ирэхлээр тэр хүн бол тэр цахимаараа уншин уу, цаасаараа уншин уу тэр бол өөр хэрэг. Тэгэхээр ялангуяа бага ангийн хүүхдүүдийн номын бүрдүүлэлтийг бол боловсролын амнаас аль болохоор цаасан хэлбэрээр одоо стандартын шаардлага хангасыг энэ номоор хангаж стандартын шаардлага би байн яриад байна. Жишээлбэл бага насны хүүхдийн ном гэхэд формат нь A4. За тэгээд үсгийн шрифт нь гэхэд 14-өөс дээшээ номын одоо нүүр хуудасных нь 70-80% нь бол
зураг байж текст нь бол 20-30% гэдэг ийм стандарттай байдаг. Гэтэл одоо нөгөө хүүхдийн үлгэрийн ном гэл ингээл энэ тэнд одоо янз янзаар зарагдаад ингээ харахлаар зэрэг нөгөө бага насны хөгжин унших найтгаа бараг эхнээс нь уншиж байгаа л муужраад одоо учир нь болохгүй толгойн нэр унжгаар юм байж идэг. Тэгэхээр бага наснаас нь эхлээ хүүхдийн уншлыг төлөвшүүлэх ажил дээр илүү одоо бодлогын ажил байх ёстой гэж бид нар боддог. Тэгээд мэдээж одоо номын бүрдүүлэлт, номын сангийн үйл ажиллагааны чиглэлийн хувьд бол бид нар уншдгийг насан туршигчид тэгээд салбар шинжилгээ ухааны хувьд нь бол удирдах чиглэлийн ажил бол бүгд одоо энэ хуулийнхаа дагуу, мэрэгжлийн чиглэлийнхээ дагуу бүх номын сангуудад энэ ажиллагаа одоо явагдаж байгаа. За хүрэлцэн ирж цаг зав гаргаж манай студид ярилцсан та бүхэндээ баярлалаа. Үзэгчдээ за 4-р сарын 20-оос 25-ны өдрөд Дэлхийн номын өдөр тохиолж байгаа учраас энэ хүрээнд бид энэ удаагийнхаа хилцүүлгийг үзэгч та бүхэнд хүргэлээ. За студид хүрэлцэн ирсэн зочид маань үзэгч та бүхэнтэй байр суурь хуваалцсан. Үзэгч та бүхнээс тодорхой мэдээлэл хүлээн авсан бахаа гэж найдаж байна. Хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Хэсэг хугацааны дараа үзэгч та бүхэн мэдээлэлээ өргөжлүүлэн хүлээн аваарай.